Сайн байцгаана уу залуусааны нэвтрүүлгийн ээлж дугаар та бүхэнд хүрэх гэж байна. За Монголын залуучдын холбоо, Монголын гэр бүлийн сайн сайхны нийгэмлэг, халдвар төвчин судлалын үндэсний төв Wiper олон улсын байгууллага хамтран халдваргүй ирээдүйн мэдлэгийг хэрэглээ болгоё төслийг бүтэн нэг жилийн хугацаанд зохион байгуулах гэж байгаа. За энэ төслийн эхний үе шат болох ерөнхий боловсролын сургуулиудын ахлах ангийн сурагчид болон мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв оюутнууд зориулан бэлгийн болон эрүүл мэндийн нөхөн үржихийн сургалтыг орж байгаа. За энэ сургалт хэрхэн яаж явж байгаа талаарх сурвалжлагыг та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. Бид яг одоо Баянзүрт дүүргийн шавь цэцэлбэр сургууль дээр байна. Ингээд сургалаас бэлтгэсэн сурвалжлагыг хүлээн авч үзнэ үү? За бид яг одоо сургалтад явагдаж байгаа зааланд хүрэлцэн ирсэн байна. За энд бол 5 өртөө болгон хуваасан байгаа сурагчдыг учир нь юу вэ гэхээр өртөө болгонд нэг асуудлын талаар сурагчдад мэдээлэл өгнө. За жишээлхэн бол тэнд гэр бүл төлөвлөлт гэж байхад за энд бол бэлгийн замын халдварт өвчин гэж юу юм. За тэнд цааталт бол бэлгэвчийг хэрхэн яаж хэрэглэх вэ, жимснээс хэрхэн яаж хамгаалах гэдэг талаар мэдээллийг өгж байгаа. За та бүхэн тус бүрд нь очоод за хаана ямар мэдээллийг өгж байгаа, сурагчдад ямар мэдээлэл дутмаг байгаа талаарх мэдээллийг одоо хүргье. За бид яг одоо бэлгэвчний өртөөн дээр ирсэн байна. За энэ өртөөнийг сургагч багштай та бүхнийг танилцуулъя. Өөрийгөө танилцуулахгүй юу? За сайн байцгаана уу? Сайн уу хүүхдүүдээ? Юу байна? Тэ. За багшийг нь буян ундах гэдэг байгаа. Үндэсний сурагч багш дөрөв танилцуулсан те. За одоо манай өртөө болохоор бэлгэвч. Ярин сонсогдоод байна. За бэлгэвч. За бэлгэвчний өртөө байгаа. Бэлгэвчний давуу тал, сул тал те. Бэлгэвчийг хэрхэн хэрэглэх вэ? Бэлгэвчийг бид одоо таад одоо хэрэглээ гэж одоо тулгаж байгаа юм биш. Бэлгэвчийг таад хэрэглэж сурснараа өөрсдөө бэлгийн замаар дамжих халдвар болон хүсээгүй жимсэлтээс хамгаалах учраас энэлийн мэдээлэл олгож байгаа шүү. За тэгээд буруугаар ойлгох бэлгэвчийг бид хэрэглэгээд ингээд шаардаа зааж өгөөднө гэж буруугаар ойлгож болохгүй. Хамгийн гол нь энэлийн мэдээлэл та бүхэнд байх ёстой гэдэг үүднээс бэлгэвчний өртөөг ажиллаж байгаа шүү. За тэгээд мэдээж бүгдээрээ бэлгэвчин дээр ажиллана. Бэлгэвчийг хэрхэн зөв хэрэглэх үү те. Модуляшн дээр ууж үзэх байгаа шүү. За хүүхдүүд. За тэгээд сургалтаа эхлэх үү? Эхлэе. За бэлгэвчийг хэд ангилдаг вэ? Бэлгэвчийг хэд? 2. За. Эрэгтэй эмэгтэй гэж 2 ангилна. Бэлгэвчний хэдэн төрлөө дээ? Бэлгэвчний төрөл. Зургатаар гараад байдаг шүү дээ. Нё. Шүн гэрэлттэй. Тавруутай. Хамгийн нэмгэн үнэртэй өнгөтэй. За янз бүр байна. Ягаад тэр ийм олон янз байгаа? Тавруутай, өнгөтэй, үнэртэй, нём гээд. Чамайг хичээл заагаад ер нь ингээ явж хахад хүүхдүүд хэрхэн яаж хүлээж авдаг вэ? Бэлгэвч гэж яриангууд. Бэлгэвч гэж яриангууд хөөрхөн инээгээл хүлээгээд байгаа. За зарим тохиолдолд мэдээж хүүхдүүд ичин те, охтууд нь ичин хойгоор суух ч юм уу тийм тохиолдлууд гарна. Гэхдээ хамгийн гол нь ойлгуулад өгөнгөт те бэлгэвч гэдэг зүйл нь та хэд хэрэглэж байгаа юм биш. Та хэд өөрсдөө чи хамгаалах мэдлэг болох юм а гэдгийг ойлгуулад өгөнгөт хүүхдүүд оролцдог байгаа. Тийм. Ер нь бэлгэвчний талаарх мэдлэг хэр байдаг вэ? Бүр огт мэдгүй хүүхдүүд бас байх уу? Огт мэдгүй хүүхдүүд одоо зургатаар сурчлагаа үзэж жоохон гадралдаг. Гэхдээ яг зөв хэрэглэх дараалал ингээд он сарын шалган, доторх юугийн шалган ингүүт мэдэхгүй тий. Зүгээр анхан шатны гэх юм уу тий. Нэг баг зэргийн мэдлэг мэдээд байдаг хэрэг яг хэрэглэх гэж чадахгүй. Тийм зүйлүүд бол байгаа. Чиний энэ өртөөний ер нь яг гол зорилго нь юу вэ? Миний энэ өртөөний гол зорилго нь бэлгийн замаар дамжих халдвар болон хүсээгүй жимсэлтээс юу хамгаалах вэ? Бэлгэвч хамгаална тий. Тэр талаар л байгаа. Бэлгэвчний зөв хэрэглээ. Хамгийн гол нь бэлгэвчийг зөв хэрэглэх хэрэгтэй гэдэг хэлээр л манай өртөө ажиллаж байгаа да. За баярлалаа, сургалтанд нь амжилт хүсье. За бид яг одоо үерхэл нөхөрлөл бэлгийн чиг баримжаа гэсэн өртөөн дээр ирсэн байна. За энд сурагчдад ямар мэдээлэл өгөх талаарх мэдээллийг сурагч багшаас нь авъя. За өөрийгөө танилцуулахгүй юу? За сайн байцгаана уу? Намайг Цэрэн Найдам гэдэг анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн нийгмийн эрүүл мэндийн сургуулийн төгсөх дамжааны оюутан байна. Миний өнөөдөр заах сэдэв бол үерхэл нөхөрлөл болзооны талаар байгаа. Энэ үерхэл нөхөрлөл болзоо гэсэн сэдэв дээр үерхэл нөхөрлөл болоод болзоо хоорондын ялгаа, өсвөр насныхаа ер нь яаж үерхэх ёстой, болзоонд ямар зүйлсүүд байх ёстой. Тэгээд сүүлийн
үед ихээр тулгамдж байгаа асуудлын нэг болзооны үеийн хүчингийн талаар асуудал. Захим хэлбэрээр болзооны үеийн хүчин яаж явагдаж байна? Тэндээс яаж үржилсэн сэргийлэх талаар өсвөр насныханд таниулахад энэ хөсөдийн зорилго нь оршиж байгаа. Тэгээд бас бэлгийн чиг баримжааны талаар одоо гей юм уу, бисекс ч юм уу тийм бэлгийн чиг баримжаатай хүмүүсийг ялгарлан гадуурхах биш. Тэр хүмүүс өөрөөс нь төрөлхөөс нь тийм бэлгийн чиг баримжаа заяагдсан байдаг гэдэг талаар өсвөр насныханд ойлгох нь хамгийн чухал юм а гэсэн учраас энэ хөсөдийг зааж байгаамаа. За телевиз үзэж байгаа бас үзэгчдэд зориулаад үерхэл гэж юу юм те болзоо гэж юу юм энэ үерхэл нөхөрлөлийн харилцаа юу нь яг өсвөр үеийнхэнд ямар байх ёстой талаарх мэдээлэл өгөхгүй юу? Ааха. За одоо бол үерхэл нөхөрлөл бол бага наснаас нь ч юм уу дунд наснаас нь өсвөр үеийнхэнд маш их яригддаг. Тэгээд үерхдэг болсон байгаа. За үерхэл нөхөрлөл гэх юм бол илүү бие биендээ дотно илүү ойлголцол цагийг удаан хамт өнгөрөөх тэр талаас нь авч үзэж байгаа. Болзоо гэх юм бол илүү бие бинийгээ сонирхож үзэж байгаа. Яг анханаас нь болзооны үе дээр эхэлж байгаа байдлыг нь болзоо гэж авч үзээ. Харилцаа эхэлж байгаа, дотны харилцаа эхэлж байгааг нь болзоо гэж авч үзээд байгаа. Тэгээ үүнтэй холбоотойгоор бас болзооны үеийн хүчингийн талаарх ойлголтууд сүүлийн үед илүү их сошиал медиагаар бас тэрнийг тоглосон. Захим хэлбэрээр ч юм уу танилцдаг, дараа нь ямар нэгэн хүчинд ч юм уу эсвэл эрсдэлт үзүүлэлт өгөх байдлаар сүүлийн үед илэрж байгаа тохиолдлууд гарч ирсэн. 10 жилийн сурагчдын хувьд ер нь үерхлийг хэрхэн яаж хардын юм шиг чиний хувьд бас санагдажсэн те үерхлийн талаарх ойлголт ер нь хэрэг байдаг вэ? Ахаа за 10 жилийн сурагчдын үед үерхлийн хамгийн ариун тийм нандин харилцаа амьд авч үздэг байгаа нь харагдсан. Тэгээд 10 жилийн сурагчдын үед бол үерхэл болцоо хоёрын хоорондын ялгааг тийм сайн ойлгоогүй. Үерхлийгээ хайр дурлал ч юм уу тийм илүү тийм гүнзгий харилцаа байдлаар тийм ойлгох асуудлууд ихвчлэн гарч иж байсан. Ийм учраас одоо энэ талаар илүү их ойлголтыг өгөөд болцоо үерхэл хоёрын ялгааг ойлгох нь 10 жилийн өсвөр насндаа зөв үерхэх талаар ойлголтыг ойлгох нь хамгийн чухал асуудлын нэг болоод байгаа. Бэлгийн чиг баримжааны тухай бас гэж штэ энд яг ийм хүмүүс байдаг гэж ярих уу эсвэл энэ хүмүүстэй бид нар хэрхэн яаж харьцах тухай ч юм уу те ярих уу яг аль талаар нь заадаг вэ? За бэлгийн чиг баримжааны талаар гэх юм бол өсвөр насныхан ч юм уу ерөнхий бат төсвөрлийн сургуулийн хүүхдүүдийн дунд тэдгээр хүүхдүүдийг ялгарлан гадуурхах. Тэгээд мэдсэн тохиолдолд нийгмээс тусгаарлах тийм ойлголт гарч ирдэг. Тийм учраас тухайн хүн өөрөө ингээд төрөлхөөс заяагдсан тэр бэлгийн чиг баримжаа нь өөрөө өөр байдаг харин тухайн хүн сонгож төрдөггүй гэдгийг ойлгох нь чухал. Тэгээд тэднийг ялгарлан гадуурхах биш харин нийгэмдээ оролцуулж байх нь чухал гэдгийг ойлгох нь хамгийн чухал байгаа. Энэ талаар хэлдэг байгаа. За баярлалаа. Сургалтанд нь амжилт хүсье. За бид яг одоо Баянзүрх дүүргийн шавь цогцлбор сургуулийн эмчтэй уулзж байна. За эмчийн хувьд өөрийгөө биднээс танилцуулахгүй юу? Сайн байна. Би энэ шавь цогцлбор сургуулийн эмч гэрэл цэцэг байна. За өнөөдөр халдваргүй ирээдүй мэдлэг хэрэглээ олгох сургалтаас танаа сургуулиар явагдаж байна. Энэ сургалтын талаар бас төгөлөө хаваалцахгүй юу? За энэ сургалт нь бол бас манай өсвөр үеийн хүүхдүүдэд бол маш үр өгөөжтэй. Одоо энэ сургууль бол эрүүл мэндийн цаг гэж байхгүй болсон шүү дээ тий. Тийм учраас иймэрхүү мэдээллүүдийг тэр болгон өгөх одоо хүртээмж бол бага байгаа. Эмч нь болохоор аюул олон хүнд байдаг болохоор бас хүртээмжгүй. Яг өөрт тулгарч ирсэн хүүхдүүдэд зөвлөгөө өгдөг байгаа. Тэгэхээр энэ бол аюул үр өгөөжтэй сургалт болж байна гэж бодож байна тий. Сургалт ингээ өртөөржилсэн маягаар явж гин те ингээд явхаар бас сурагчдад илүү мэдээлэл өгөх боломжтой олон талын мэдлэг өгөх боломжтой болж байгаа бах те. Тийм байна. Өртөөжилсэн сургалт нь одоо бас цөөхөн хүүхдэр те бөөнд нэг яриул бас тал нь ойлгоо тал нь ойлгохгүй. Тийм болохоор ингээ хэсэг хэсгээр нь 10 20-оор ингээ суулгах нь бас айгүй өөр өгөөжтэй. Ойлгож одоо хүн болгоо ингээ сонирхсон зүйлээ асууж чадж байгаа гэж бодож байна. Ер нь сурагчдад бэлгийн бол нөхөн өрчгүй эрүүл мэндийн талаарх мэдээллийг сургуулийн эмчийн хувьд хэрхэн яаж өгж гин? За би сургуулийн эмчийн хувьд бол одоо надад ирж ингээ хандсан хүүхдүүдтэй зөвлөгөө өгнө. Бас ингээ багш нар өөрсдийнхөө цаг дээр ч юм уу те эсвэл ангийнхаа хүүхдүүдийн хүсэлт гаргасан тийм хүслээр очиж ингэж би одоо яг юуны чиглэлээр сургалт авмаар тэрнгээр нь хийдэг. Түүнээс яг цаанаасаа бол гаргасан цаг байхгүй те яг ийм хөтөлбөр байхгүй учраас анги болгонд бол хүртээмжтэй ажиллана гэж бараг байдаггүй. Гэхдээ бол эднээ танаа энэ мэдлэгийн хэрэглээ болгоё гэж сая дүүргүүдээр бас сургалт явсан те. Тэрэн дээр бол ингээ үндсний сургагч багш гээ хүүхдүүд бас бэлтгэгдсэн байгаа манай сургууль дээр. Тэгээ тэр хүүхдүүд маань бас ингээд нэг цаг аваад хүүхдүүдтэй бас цаашид зааж өргөжлүүлж те нэгэндээ мэдхгүй зүйлүүдээ мэдэж өгөх бах хэлж өгөх бах гэж бодож чинь тий. За баярлалаа. Ажилд нь амжилт хүсье. За баярлалаа.
За бид дараагийн өртөө болох бэлгийн замаар дамжих халдвар гэж юу вэ гэсэн өртөөн дээр ирсэн байна. Энд сурагч багш маань хичээлээ ороод яг завгүй байна. Тэгээд өөрийгөө танилцуулахгүй юу? Яг ямар сургалтыг хүүхдүүдэд орж байна? Бэлгийн замаар дамжих халдварт өвчнөд орж байгаа. Тэгээд намайг болохоор Wi-Fi үндэсний сурагч багшаар ажиллаж байгаа. Ижил жаргал. За яг чиний хичээлээр ер нь 10 минутанд сурагчид яг ямар мэдээллийг олж авах вэ? Хичээлийн зорилго нь юу вэ? Хичээлийн зорилго нь ерөнхийдөө өсвөр насныхын дунд бэлгийн замаар халдварт өвчин ерөнхийдөө улам ихсээд байгаа болохоор энийг бууруулахын тулд хүүхдүүд маань өнийг нийгэмд ядаж зөв одоо бэлгийн замаар халдварт өвчин гэж юу болох тэрийг ерөнхийдөө ерөнхий мэдлэг нь олгох гэж явж байгаа Ер нь өсвөр үеийнхэнд бэлгийн замын халдварт өвчин ихсэж гин гэж байна шүү дээ. Сүүлийн үеийн тоо баримт судалгаа бас байгаа болов уу? Байгаа. Ерөнхийдөө хүүхдүүдэд сүүлийн үеийн тоо баримтуудыг бас дурдж явж байгаа. Ерөнхийдөө 235%-ийг нь ерөнхийдөө өсвөр насныхаа хувьд одоо бэлгийн замаар дамжих халдвар эзэлж байгаа гэсэн ерөнхийдөө. Тэгээ ховчлаад бодвол ерөнхийдөө 44%-ийг нь ерөнхийдөө өсвөр насны залуучдын өдөртийн эзлээд байна гэсэн тийм тоо баримт гарсан шүү. Чиний хувьд бас Wi-Fi олон улсын сүлжээнд ингээд сургагч багшаар ажиллаад ингээд явж байхад олон газар хичээл заадаг бах. Ер нь ингээд сурагчид зааж байгаа хүмүүс бэлгийн замаар дамжих халдварт өвчнөөр ярихад ер нь хэр хүлээж авдаг вэ? Ер нь нааштай хүлээж авдаг шүү ерөнхийдөө. Тий. Ерөнхийдөө хүүхдүүдийн дунд өвчлөл нь 10 жилээр ороо явдаг болохоор хичээлийн хувьд ч гэсэн үдцсэн байгаа. Тэгээд бид нэр хурж ирээд ингээд давхар мэдээлэл өгөхөөр бас нааштай хүлээж авдаг тийм. Ерөнхийдөө хүүхдүүдийн мэдлгүүдийг ингээд шалгаад асуулт асуухаар ерөнхийдөө сайн нааштай хариу өгдөг ш. Ерөнхийдөө мэддэг. Тийм баг. Мэддэг. Тэгээ хамгийн гол нь тэрийг одоо амьдралд хэрэглэх тал дээр л сурагчид тутамг байна тий. Ааха ерөнхийдөө манайх мэдлэгээ хэрэглэе болоо гэсэн уриатай энэ аян зохион явуулж байгаа. Хэрэг хүүхдүүд мэдж байгаа хэрнээ тэрийг хэрэглэе болгож чадахгүй байгаа. Өнөөгийн энэ тулгдаж байгаа гол асуудал болоо тийм. За бид одоо нөхөрч гэрүүл мэндийн өгшнөн дээр ирсэн байна те. За энд сурагчдад яг ямар мэдээллийг хүргэх вэ? За сайн бацхан та бүгдийн өдрийн мэдээг хүргэе. Энэ өртөө маань болохоор өсвөр үеийнхний нөхөрч гэрүүл мэнд гэж юу юм. Тэгээд эрэгтэй эмэгтэй эрэгтэн тогтолцоо болон тэдгээрийн үүргийн талаар тэгээд охтод болохоор сарын тэмдэг хөвгүүдэд нойтон зүүдний талаар бэлгийн бойжлтын талаар ерөнхийдөө мэдээлэл өгөх зорилготой өртөө байгаа. Чиний хувьд сурагч багш хийгээд хэр удаж гин сурагч багш хийгээд явж байхад ер нь сурагчид энэ талаарх мэдээлэл хэр байгаа юм шиг санагддаг вэ? За би болохоор 2014 оноос яг үеийнгийн сурнаг нь хурц эрүүл мэндийн чиглэлээр үеийнгийн сурагч багшаар бэлтгээд одоо 17 хоног төлөө ерөнхийдөө 3 дахь жилдээ ингээд 10 жилийн сургуулиудаар болон коллежийн хүүхдүүдэд өртөөжсөн сургалтаар одоо ингээд хурц эрүүл мэндийн талаар хичээл ингээд заагаа явж байна. Ингээд заагаа явж байгаа хугацаанд бол ерөнхийдөө 10 жилийн хүүхдүүд нөгөө эрүүл мэндийн хичээл хаагдсантай холбоотой ч юм уу эсвэл одоо өөр ямар нэгэн шалтгаанаар ч юм ерөнхийдөө хурц яг энэ талын мэдээлэл бол ерөнхийдөө харьцангуй маш муу. Одоо жишээ би 7 хоногийн өмнө сургууль дээр бас яг 20 хүүхдэд өртөөжсөн сургалт хийсэн өдрийн яг энэ чиглэлээр тэгэхэд яг нөхөн өрчгөө эрүүл мэнд гэж юу вэ гэсэн хичээл заахад тэн дээр болохоор хүүхдүүд ерөнхийдөө нөгөө биологийн хичээлтэйгээ маш их холиод одоо эс хуваагдал буюу зигот өрхөн үрэл гэдэг утгаар нь тайлбарлаж байсан. Энэ болохоор эндээс харахад бол ерөнхийдөө 10 жилийн хүүхдүүд бол нөхөн өрчгөө эрүүл мэндийн талаар тэр тусмаа эргэтэн тогтолцооны талаар ямар ч мэдлэггүй байгаа нь бол ерөнхийдөө харагдаж байсан. За сурагчдад заах гэж байгаа одоо мэдээллийнхаа ерөнхийг нь телевиз үзэж байгаа үзэгчдэд зориулаа бас тайлбарлаад өгөхгүй юу те? За би болохоор хамгийн эхлээд хүүхдүүд ерөнхийдөө нөхөн өрчгөө эрүүл өсвөр үеийнхний нөхөн өрчгөө эрүүл мэнд гэж юу юм гэдэг талаар ерөнхийдөө хамгийн эхлээд ярьдаг. За өсвөр үеийнхний нөхөн өрчгөө эрүүл мэнд гэдэг нь зөвхөн бие бэлдэр оюун санааны хувьд эрүүл байх төдийгүй одоо эргэтэн тогтолцоо болон бүх талаараа нэгсэндээ эрүүл байхыг л нэгсэндээ нөхөн өрчгөө эрүүл мэнд гэж ерөнхийдөө авч үзээд байгаа. Энэ дотроо болохоор үр тогтоолт одоо нөхөн өсвөр үеийнхний эрүүл мэнд одоо сарын тэмдэг бэлгийн байж эргэтэн тогтолцоо гэсэн сэдвүүд нь бүгдээрээ одоо дангаараа орж өгдөг маш том бүлэг сэдв байгаа. За бид дараагийн өртөөн дээр хүрэлцэн ирсэн байна. За энэ өртөөний сурагч багштай та бүхнийг уулзуулъя. Өөрийгөө бидэнд танилцуулахгүй юу? Сайн байцгаана уу? Би Анагаахын эрүүл мэндийн нийгмийн ажлын 3 дугаар курсын оюутан ерөнхийдөө Wi-Fi-д 2014 оноос хойш сурагч багшаар бэлтгэгдсэн байгаа. Тэгээ өнөөдөр гэр бүлийн талаар энэ хүүхдүүдтэй мэдээлэл өгөхөө зогсож байна. Гэр бүлийн талаар гэдэг нь яг гэр бүл төлөвлөлт бах те. Энэ талаар бас яг телевиз үзэж байгаа үзэгчдэд зориулаад мэдээлэл өгвөл те. Яг 10 минутын сургалтаар юуг сурагчтай заадаг вэ?
Бид нэр яг хамгийн гол нь өсвөр үеийнхэн зааж байгаа шүү дээ. Тэгэхээр гэр бүл төлөлт гэж юм бэ? Яг хизээ хийх хэрэгтэй юм бэ? Яагаад хийх хэрэгтэй юм бэ? Тэг ямар аргаар хийж болох вэ гэдэг ерөнхийдөө гол мэдээлэлүүд өгнө. 20-оос 35 насны хооронд гэр бүл төлөлтөл ерөнхийдөө байдаг. Гэвч одоо өсвөр насны хүмүүс маань эрт одоо бэлгийн харилцаанд орох гэх юм уу те? Тийм асуудлаас болоод энэ живлээ сэргийлэх арга хэрэгслийг хэрэглээгүй болоод тэр үр хөндөөлт, өсөөгөө жирэмслэл зэрэг олон асуудал өртөж байгаа учраас үүнээс сэргийлэх үүднээс одоо энэ хүү хичээлийг орж байгаа шиг ерөнхийдөө давхар хэлчихье. Тэгээ сурагчдын хувьд ер нь гэр бүл төлөлтийн талаар мэдээлэл хэр байдаг вэ? Би яг одоо өнөөдрийн хувьд зөвхөн гэр бүл төлөлтийг зааж байгаа. Тэгэхээр хамгийн их асуудал бол ерөнхийдөө нэг 10 хүүхдийн нэг 3 4 ч юм уу те зөв ойлголттой концепттэй. Тэгвэл яг живлээ сэргийлэх арга хэрэгслийг ерөнхийдөө бол одоохондоо сайн мэдэхгүй байд аргагүй байх ч гэж насныхаа онцлогоос тэгээ үүнийг нэмж тайлбарлаж өгөөд ямар өөр сөрөг нөлөөтэй ямар даваа талтай гэдгийг хэлж өгөөд ерөнхийдөө цаашлаад гэр бүл төлөлтөө ирээдүйд гэр бүлээ зөв төлөвлөх ч юм уу те тийм хандлагатай болоосай л гэж хүсэж байна. Энэхүү сургалтаар тэгээд хамгийн гол би энэ одоо 10 эдийн хүүхдээс гадна таад эргээд энэ сургалтанд хамрагдаж чадаагүй найз нөхөд ч юм уу те 12-ийн 10-ийн тэр найз нөхдүүдээ хэлэх юм бол эргээд энэ сургалтын маань үр дүн бас орших шүү за. Зөвхөн ингээд өнөөдөр заа гэд өнгөрөх биш эргээд найзаа эн чинь ингэдэг шүү гэж зааж өгөөрэй за. Тийм их ер нь яг гэр бүл төлөлт гэж юу юм? Ер нь зөв гэр бүл төлөлтийн талаар бас мэдээлэл бол гэр бүл төлөлт ерөөдөө хэдэн хүүхдтэй болох вэ гэдгийг чинь 92 тэг хосууд маань хамтран ярилцаад төсөн үүнийхээ үндсээр гэр бүл төлөх. Үүндээ тэг мэдээж эдийн засгийн байдал хүүхэд төрөхөд эхлээл нэг 250 мянган төгрөг наадталтан заавал хэр шаардлагатай те бүх зүйлээ ажил амралт тэр эдийн засгаа бүгдийн зохицуулсны үндсэн дээр гэр бүл төлөөд үүний үндсэн дээр яг хэр аз жаргалтай гэр бүл буюу цаашаад одоо эрүүл бүтээн энх амьдрах тийм гэр бүл чинь үүсэх юм аа гэж хэлээ. Баярлалаа. Халдваргүй ирээдүй мэдлэг хэрэглээ болгон төслийн сургалтаас бэлтгэсэн сурвалжлагыг та бүхэндээ хүргэлээ. За сургагч багш нарын зүгээр сурагчид бэлгийн болон эрүүл нөхөн үржих эрүүл мэндийн талаарх мэдээлэлтэй байдаг. Багш мэдээлэл байдаг гэж энийг амьдралаар хэрэглээ болгож хэрэглэх тал дээр тутмаг байдаг. Бидний зүгээс бас сурагчдыг амьдралд хэрэглээ болгон хэрэглэдэг байгаасай гэдэг үүднээс энэхүү сургалтыг зохион байгуулж байгаа гэдгийг хэллээ. За энэхүү томоохон төслийг ивент гэж бамбуш компани ажиллаж байгаа юм байна. Ингээд бамбуш компанида бас талархлаа илэрхийлье.